За, дахиад эхнээсээ. Дахиад эхнээсээ. За. Оо за. За. Ах одоо энэ 4 5 настай гасаал энд хураг хариулж энэ болон гэж өсөөл. Тэгээ нэг 10-аад настайгаас хурдан морь унаж эхлээл. Унаж байхдаа хурдан морь өөрөө уядаг байсан. Тэгээд одоо авижийн гар дээр 20 хүртлээ явж байгаа 20 настай цэрэгт очоод барилгын ангид нэг 3 жил ячаад дарханд тэгээд ирээл 65 онд айл болж тэгээд Энийгээр тогтоод ирсэн. Нэг сүүлийнхээ зүгээр сураг одоо сураг тугууд өдийн насын нас талаар би 60 жил морь уяж 60 жил би хурдан морь унаж уяж гэн гэдгээр ингээд энэ одоо энэгээр л энэ дээр энэ хөндийдээ л. Өмнөх нь бичсэн. За. За. За яар. За яг бага наснаа 7 8 тайгаас л морь унаал одоо хурдан морь унаж эхлээл одоо тэгэл морь уяж эхэлсэн. Тэгэл энд одоо мал малж одоо ер нь малтай хойсол морин дэл дээр явсаар байгаа тэгэл өдий зал гартал ингээл явж явна. Тэгэл морин дэл дээр л голтой ингээл ингэж явдаг за. Тэгэл малын ажил гэдэг чинь одоо тэгэл цаг нар шөнө өдөр байхгүй тэгэл нарийн л зутал байгаа юм даа. Тэгэл. Морин тэр морин одоо зундаа тэр морин дээр амьдралаа өнгөрөөсөн. Яг малчин хүний бас л бид нартай адилхан. Тий. Тэгээд Тий. Хөлслийн хангад аваачиж тушаадаг. Аа тийм. Яг хотын хүн биш байгаа. Яг хотын хүн биш байгаа. Олон. Яаж Тэгээд тэгээд Нэр бас олон жил мал туусан байгаа. Л их сайн нөхдөг. Тэр хүнийх морь одоо энэ урд юун тэрхэд баяр хийж гурван насан төрүүлээд гурван моц хийхэд сүүлийн энэ завхан талдаа нэг баяр хийж дөрвөн насан төрүүлээд Аа. Тэгээд саяны энэ галтад энэ гавьяатуудын баяраар ирж соёлон зүгээр талархаа. Тэр досонгийн хүн. Тийм. Тэр увсын өндөр ханга юу тэр хан нурууны л. За. За тэргүүлийн таргасаа авч гэнэ үү? Авч байна. Зүрх мулын таргасаа авч байна. За сайхан өсөж байна. Сайхан өсөж байна. За сайхан баярлж байна уу та. Сайхан баярлж байна. Сайхан баярлж байна. За ах дүү нартайгаа уулзаж учирч энэ их хол ойрын Монголын дөрвөн зүг найман зогсоос уран цугларсан их ах дүү нартайгаа та хоёр гурав сайхан байгаа үстэй. Ямар яриа байх вэ энэ одоо урд хоргууд одоо энэ танилцаж янзын юм болж байна. Ёстой насандаа үзээгүй сайхан төрөг төрдөө мэдэж. Энэ ахтайгаа манай миний нар цах юм байгаа миний эцэг Тэгээд энэ ахтайгаа бас энэ ойр дотн бүр тэр тусмаа ах дүү дотроо бид нар бас ойр дотн одоо сэтгэл зүрхээрээ болон эд материалаар болон одоо нэг талаараа одоо зовлон жаргалаа бүх юмаа хуваалцдаг. А наадахаа үнэхээр бид нарын дотн микрофон ах дүү байж болно. Тэр тусмаа бүр За тэгэж. За. За өнөөдөр би энэ энийг зах миний ээжийн За эхлээд тамхилаад За тамхилаад ярьж байгаа л тэгээ. Зүрх мөлийн таргас авч байна. Зүрх мөлийн таргас авч байна. Сайхан тусч байна. Сайхан тусч байна. За сайхан баярлж байна уу? Сайхан баярлж байна. Сайхан баярлж байна. Сайхан баярлж байна. За өнөөдөр би наг цартайгаа бас уулзж байна. Энэ Монголын одоо Монгол улсын өнцөг булан бүрээс одоо хорон цугларсан энэ ахан дүүстэйгээ одоо өнөөдөр энэ ураг төрлийн баяр хийж ахан дүүстэйгээ уулзгаадаа бас би их баяртай байна. Тэр тусмаа Эрдэнэ ахтайгаа бид нар их ойр дотн ах дүү нар дотроо одоо зовлон жаргал бүхий л одоо сайн муу бүхэн юм одоо амьдралынхаа бүхий л сайн муу бүх үеийг ингэж өдөр тутам уулзаж учирч тэр тусмаа бүр үнэхээр ахмад хүний ажил хичээнгүй бүхий л энэ бүхний одоо миний сайн явж байгаа бол энэ бүхний одоо энэ ах нарын маань сургаал, энэ ах нарын маань үйл хэрэг нь энэ би одоо өөрөө биеэрээ мэдэрч өдий зэрэгтэй энэ сумандаа амьдарч ах дүү нар дотроо ингэж одоо цөг ингэж сайн сайхнаа үзэж ингэж явна. Тэгэхээр энэ баярт бол олон газрын олон үзэг ёстой уулзаж учраагүй.. Үнэхээрийн одоо хол ойрын их сонин содон одоо түүхэн үйл явдлын өдрүүд өнөөдөр болж байна. Үнэхээр би бол одоо энэ хуран цугларсан энэ ахан дүүс төрөл төрсөдөө баярлж байна. Энэ ургийн баяр хийх санаачилга хэдэн ах дүүс гаргаад хот төдийгийн хэдэн одоо ажил хэрэгч улсуудтайгаа ах нар дүү нартэйгээ яриад энэ баярыг одоо цуглуулж хийж байна. Тэгээ энийг бол үнэхээр би ингэж гурван аймаг 5 6 сум хэдэн хотыг хамарсан, тэгээд энэ их өргөн хэмжээний ийм цугларалт уулзалт болно гэж би төсөөлөөчгүй байсан. Үнэхээр би одоо ёстой энэ олон ах дүү энэ хуран цугларсан түмнийг хараад бол үнэхээр ёстой самсаа шагсарна хичээл нулимс одоо баярын нулимс асгахад бол одоо үнэхээр багадахаар л ийм хэмжээний одоо олон түмний нийтийн баяр болж байна. Бүхмөр Бүхмөр бол олон газраас ирсэн байна. Олон газраас Завхан аймгийн Тосонцэнгэ сумаас ирсэн байна. Архангай аймгийн Хангай сумаас ирсэн байна. Хөвсгөл аймгийн Төмөрбүлэг сумаас ирсэн байна. Хөвсгөл аймгийн Галт Шинэ дээр ингээд үндсэндээ гурван аймгийн 6 7 сумыг хамарсан ийм л одоо Бөхмөр аймгийн одоо аймаг сумын цостой 64 бөх одоо ирсэн байна. Үндсэндээ энэ их өргөн хэмжээний хүрээ хамарсан ийм үйл явдал болж байна. Би тэр их баярлж байна. За. А тийм байна. Энэ тэр мор байтай байна, тэр хонь байна. Тэр гэж одоо одоо ч нэг байсан даа. Хан энэ суудал дээрээс л хонио Айл дундаж барайл гэж байна шүү. Өө чи эсрэг явчлаа бай. Эрэг чи одоо яваад. За дахиад За дахиад сууж дахиад сууж. Би энэ юун дээр нь рек яа. Дурандчээ дахиад. Юуг медалийг нь бол авчихсан л та. Дурандж нь задраал хоёулаа юм ярьж байгаа юм шиг. Сумын заануудын нэг бол Өмнөдийн хавгай заан, за энэ сайхан ургийн баярт хүргэсэн. За дурангаа авлаа. Хөлбөмбөгийн сууж байгаа. Завхан аймгийн Хүйтэн харьяа сумын зан Шүлмэнгээр хоёр давлаа. За энэ бол үнэхээр их найдлага, итгэл найдварыг хийж байгаа шилдэг залуу заануудын нэг. За манай Эрдэнэ аваргын ханыжил гар. Одоо тусдаа болсон байгаа. За ингээд энэ ургийн томыг гандуун үйл ажиллагаа одоо энэ тэтгэж байна. Өсний дэлгүүр чамд байгаа. Ер нь хүмүүсийн Дараа болж байна. Төвч юм уу үзээгээд байна байна л. Яасан. За ингээд туг мандах хүмүүсийг өрье. Элчин норогчийг урьж байна. За мөн За Динсмагчийг төлөөчхөө гам болдоо. За Эрдэнэ очир ахыг өрье. За Даш Эрдэнэ ахыг өрье. За Азия түрэн төлөөчхөө Буянбат. Явсан явчийг гэр бүлээс төлөөж хүү гам бол. Тиймэрхүү зүйлийг дээдэс тугаа өргөж байна. Өнийн бэлгэдэл дээрээс дээдийн бэлгэдэл Камер урд өртөө яваарай. Өвгөнийхөө өсөж төрсөн өөрсдийн унж болчихны газар нутгад бурхдын тэдэр худалдаа өгдөг ургуулмынхаа хийморь сүлдийн тугийг ийнхүү өргөн мандуулж байна. Камер урд битгий яваад л даа чи. Хөөй. Камер урд битгий яваад л та. Хуваараа тугаа матууж эх жаргал жаргал үлддэг жаргал бүлэг жаргал өрөө танихгүй өнөр баян өрөөгөө танихгүй уралдаа баян цуух заяа цорд эрдэм баярлах наадам багтар цэнгэнэн баярын магнаагаар баясган цэнгэж явахын элэг өрөөнийг өргөн төсвөлье. За бүгдээрээ нэг цагаас тураали. Турай! Ахаа жоо хойш болчихдгоо. За. Их үлдэн Холдор холдор хэрэг даруун холдор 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 ухраар ухраар. Тэнгэрийн цэнгэр мөтөө нарны хөдөө Холдор хой. Энэ сайхан хангайд Өөрөч та бүгдийн энэ залбаад оролцсон Ургамын Сүлтэн хогийн хуу тэнгэр тэнгэртэй боллоо. За сайхан хураалч бүгдээрээ хураа. За ухраа ухраа. Жох ухраад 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 мар хураалж хураалж. Ухраач зурагч тухар. Хураа хураа хураа. Нөтлөө зогсож байгаа. Тамгын нийш харуулж. За тэр зогсож бол бол бол. Зогсож. Тэр голын орцод хамгийн хүчтэй хаягтай. Тэднийг нэг групп яах. Ургамын сүлтэн хямрын тоо бандаж байна. Хураалаараа хураа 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 хураа. Хураа хураа хураа. Хураа! Тэгэхээр ах ト 15-ыг бас за энэ хөтөлбөрийн хамар байж байгаарай гэж урьж гэж байна. Яагаад гэхээр Нийгмийн илэрхийлэл болсон ийм их уран төрлийн баярт хүндэтгэл үзүүлэн Монголын өнцөг булан бүрээс 80 настайгаас 8 настай хүрсэн энэ ажиллагаанд оролцож байгаа. Ахан дүүс та бүхэндээ дахин халуун талархал илэрхийлье. Ингээд ээжийн одоо голомтоос төрсэн одоо 15 ах эгч нартаа эцэг өвгөдийн үлгэр дуурайл болж ирсэн хоёр одоо буурлынхаа тэр тайж язгуурт Боржигон огт удмынхаа хоёр хөгшний хичгийг хүртээе. Ингээд өөрийн эв нэгдлийн баталгаа болсон цаашдаа үнэхээр бид нар нэгдэж чадаж цаашдаа хамтарч үнэхээр энэ одоо нэг сэтгэлээр нэг удмаар үнэхээр бие биенийгээ одоо ингээд дэмжиж явахын баталгаа болсон энэ тугандаа бол энэ урагт хамрагдаж байгаа нийт ахан дүүстэй энэ ургийнхаа одоо илэрхийл болсон тугандаа адис авахыг бас хүсэж байна. Байнга энд одоо мөргөж залбирч явах болтугай. Одоо өнөөдрийн энэ ургийн баяр зохион байгуулж байгаа хамт олонны зүгээс санаачлан гартуулж байна. За энэ олон сайхан өнөр өтгөн ах дүүсийн сайхан зураг, за цалин цагаан мөнгөн аяга дүүрэн цагаан идээтэй, за цагаан хадагтай.